Энэ бол iPhone 7. Одоо гар утсаараа хийдэг бүх үйлдэл илүү хялбар, илүү хурдан боллоо. Хар болон гэл хар өнгөний загварууд нь iPhone утасны давтагдашгүй хийцийг тодотгоно. Шинэ камер нь өмнө нь боломжгүй байсан гэрэл зургийг авах өндөр хүчин чадалтай болжээ. Учир нь f1.8 хэмжээтэй өрц, шинэ мэдрэгч болон 6 бүрдэл хэсэгтэй дуран нь өнгөлөг, өндөр нарийвчлалтай зураг болон дүрс бичлэгийг хийнэ. Оптик дүрс тогтворжуулагч нь гэрлийг хангалттай удаан хураах чадвартай болжээ. Ингэснээр та гэрэл багатай орчинд ч илүү тод гэрэлтсэн зураг авна. Apple-ийн уралсан дүрс мэдээлэх процессор нь зураг болгоныг автоматар шалгаж хамгийн сайныг нь танд хүргэнэ. Quad LED бодит өнгөөр гэрэлтүүлэгч нь илүү тодоор, илүү хол тусна. iPhone 7 Plus нь телефото камераар тоноглогдсон. Хоёр камер нь нэгдэн ажиллаж дүрсийг оптикоор хоёр дахин томруулах боломжтой. Мөн дүрсийг холоос татсан ч өндөр чанартайгаар гаргах болно. Шинэ Retina HD кино стандартын өргөн хүрээний өнгө ялгаралтай дэлгэц нь iPhone-ы хамгийн тод бас шилдэг нь юм. Энэ бол стерео дугуйлттай анхны iPhone. Дуу чимээний өндөр чанар, хүчирхэг мэдрэмжийг эндээс мэдэрнэ. Audio experience. Утасны гадаргыг бүхэлд нь шинэчилж, ус чийгэнд тэсвэртэй анхны iPhone-ыг бүтээлээ. iPhone 7-ог ухаалаг утсанд зориулсан хамгийн хүчирхэг A10 чип удирддаг. Өндөр бүтээмжтэй, бас энергийг өндөр үр ашигтайгаар зарцуулдаг цөмүүд нь даалгасан ихэнх үйлдлүүдэд хүчин чадлынхаа өчүүхэн хэсгийг зориулдаг болсноор тэр бүх цаг үеийн цэнэгээ хамгийн удаан хадгалдаг iPhone болсон байна. iPhone 7 таны хийдэг ердийн зүйлсийг улам тааламжтай болгоно. Бидний бүтээсэн хамгийн шилдэг iPhone бол 7.